Мягмар гарагийн мэдээллийн хөтөлбөр маань тав хүндээ хүрэхэд бэлэн боллоо. Анхаарлаа хандуулна уу? Орон даяар явагдаж байгаа ирээдүйн эзэд аяны хүрээнд манай аймагт анх удаага залуу дадлагчигч хөтөлбөр хэрэгжиж эхэллээ. Энэхүү хөтөлбөр нь өсвөрийн үеийнхнийг мэрэгжлээ зөв сонгоход дэмжлэг тусалцаа үзүүлэх, мэрэгжлээ зөв сонгох мэдлэг ойлголтыг нэмэгдүүлэх, мэрэгжлийн онцлог, мөн чанарыг туршлах практикийн аргаар эзэмшихэд дэмжлэг үзүүлэх зорилготой байна. Улс орон даяар явагдаж байгаа ирээдүйн эзэд аяны хүрээнд манай аймагт анх удаага залуу дадлагчигч хөтөлбөр хэрэгжиж эхэллээ. Энэхүү хөтөлбөрийн өсвөрийн үеийнхэнд мэрэгжлээ зөв сонгоход дэмжлэг тусалцаа үзүүлэх, мэрэгжлээ зөв сонгох мэдлэг ойлголтыг нэмэгдүүлэх, мэрэгжлийн онцлог, мөн чанарыг туршлах практикийн аргаар эзэмшихэд дэмжлэг үзүүлэх зорилготой байна. Аймгийн ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн сурагчид энэхүү хөтөлбөрт хамрагдах боломжтой байгаа. Хөтөлбөрт хамрагдахыг хүсэгчид өргөдлийг 4-р сарын 9-өөс 20-ны хооронд хүүхэд гэр бүл залуучуудын хөгжлийн газарт хүлээлгэж өгнө. Хөтөлбөр 7 хоног үргэлжлэх байгаа. За хөтөлбөрийн эхлэх хугацаа нь 4-р сарын 23-наас 5-р сарын 4-ний хүртэл байгаа. За энэхүү хөтөлбөрийн хүрээнд хийгдэх ажлууд гэвэл мэрэгжлийн чиг баримжаа олгох сургалтууд, хувь хүний хөгжлийн сургалтууд, мэрэгжлийн онцлогтой танилцах, холбогдох байгууллагууд дээр очиж дадлагчих, ажиллах, мэрэгжлийн чиг баримжаа тодорхойлох онцлогоо хийх, харилцан санал туршлагаа солилцох, мэрэгжлээрээ урт удаан жил өр бүтээлтэй амжилттай ажиллаж байсан олон туршлагатай хүмүүстэй уулзах, хөтөлбөрт хамрагчдад тавигдах шаардлага нь ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн сурагчид байх, өөрийгөө хөгжүүлэх, шинийг сурч мэдэх, чин хүсэл эрмэлзэлтэй байх, хөтөлбөр үргэлжлэх 2-7 хоногийн турш үдээс хойших цагаар хөтөлбөрийн арга хэмжээнд хамрагдах боломжтой байх, хөтөлбөрөөс сурсан мэдснээ бусдад түгээх, хуваалцах эрмэлзэлтэй байх. Бүртгэл нь аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын буюу Ахмадын ордны 3 давхрын залуучуудын төв байранд хийгднэ. Хөтөлбөрт хамрагдахыг хүсэгчид хөтөлбөрт хамрагдах хэрэгсээ шаардлах зорилгоо тусгасан 200-аас 300 үгэнд багтаан эссе бичиж төрсний гэрчлэгээ иргэний өмнөлийн хуулбарын хамтаар ирүүлнэ. Бүртгэл 4-р сарын 9-өөс 20-ны хооронд үргэлжлэн шалгаруулалтыг хөтөлбөрт хамрагдахыг хүсэгчдийн илрүүлсэн материалыг харгалзан зохион байгуулагчид тал шалгаруулна. Шалгарсан сурагчид 2-7 хоногийн турш хөтөлбөрийн үйл ажиллагаанд хамрагдах болно. Ингээд ерөнхий боловсролын ахлах ангийн сурагчдыг энэхүү залуу дадлагчигч хөтөлбөрт өргөнөөр оролцохыг уриалж байна. Өнөөдөр манай Хөдөлмөр хан жүнслэгээний газар хүүхэд гэр бүл залуу шууд хөгжлийн газар хамтран ирээдүйн мэрэгжлийн сонголт аяны орон нутагтаа зохион байгуулж байгаа. Энд бол энэ гол зорилго нь бол өспөр насны хүүхдүүд ирээдүйд эзэмших мэрэгжлийг хэрхэн сонгох, даг холбоотой мэдээлэл өгөх, ахлах ангийн сурагчдад эрсдлээс сурчлан сэргийлэх, өрсөлдөх шалбараа нэмэгдүүлэх, мэрэгжлийн сонгох арга зүй зөвлөгөөх талаар энэ бол гол зорилго нь орчин. Энэ ажлыг бол ахлах ангийн энэ жил 9-р анги төгсөх хүмүүсүүд бол мэрэгжлээ яаж сонгох талаар энэ бүх сургуулиудад сургалт явуулж, хүүхдүүдэд бол цаашд мэрэгжлээ яаж сонгох талаар зөвлөгөөх ийм асуудлыг зохион байгуулж байгаа. Өнөөдөр энэ ажлыг нээлтийг бол энэ манай Хөдөлмөр хан жүнслэгээний газарт хийж байгаа учраас энэ нээлтийн ажиллагаа үйл ажиллагаа нээснийг мэдгдээ. Болашақтың иелері атты біз осындай бір жұмыс жүргізіп жатырмыз. Мына балалар ұйыммен бірге осы жұмыстың енді бүгін бастамасын бастап біткен мектепке сабақ оқытамыз. Келешекте қандай жұмыс шаруалармен өз қандай маман таңдап алатын туралы алғашқы мағлұмат беру жұмысын үстіп бастап жатырмыз. Осы жұмыс ары қарата қолдау тауып, мектептер, және де білім саласының барлық ұйым мекемелері осыны қолдап, осы
жүргізетін біздің жұмысқа қолдау көрсетті дегенге біз кәміл сеніп отырмыз. Енді бұл жұмысты өз екі ұйымнан ұйымдастырғандықтан арнайы рұқсаты бар осындай мамандар сабақ үйретеді. Осыған барлық аймақтағы әсіресе мына 9-шы класстан 8-шы класстан жоғары қарата баладар өте белсенді қатысып берсе жақсы болады. Өздері қандай маман таңдап алу туралы алғашқы мағлұматын алады. Аяны хүрээнд одоо зохион байгуулагдаж байгаа ажлуудаа бас дурдж хэлбэл ирээдүйн эзэд мэрэгжил сонголтын аян маань одоо ингээд бүх сургуулиуд ингээд төлөвлөгдөд хувааран гарсан байгаа. Мөн тэгээд ур чадвар олгох сургууль бас зохион байгуулах. Ур чадвар олгох сургууль зохион байгуулснаар сургуультанд оролцсон хүүхдүүд маань бас амьдрах ухааны бас ур чадвартай цаашид одоо энэ сургуультаасаас олж мэдсэн одоо тэр мэдлэг боловсруулалтаа амьдрах ухаандаа яаж ингэж өөрийгөө одоо хоошид ирээдүйн эзэн болоход мэрэгжлээ сонгоход нь одоо дөрөөлөх бас тийм боломж одоо юуг нь хангаж өгч байгаамаа. Одоо болцоог нь мөн залуу дадлагч гэдэг мэрэгжлийн чиг баримж олгох одоо сургалт болж байгаа. Жишээлбэл одоо эмч мэрэгжлийг сонгох гэж байгаа хүүхэд маань эрүүл мэндийн салбарт очиж тэр эмчийн дэргэд байж одоо тэр дадлагчхын жишээлбэл тогооч болох гэж байгаа сурагч маань одоо ирээдүйн сайхан тийм мастер тогооч болох гэж байгаа тийм мэрэгжлийг эзэмсгэж байгаа одоо цааны газар буюу одоо ресторанд очиж тогооч дээр очиж дагалдах хэвээр эдийн засагч болох гэж байгаа одоо мэрэгжлээ сонгох гэж байгаа одоо хүүхэд маань тэр одоо банк санхүүгийн ч буюу одоо ямар альва нэгэн салбарын одоо эдийн засагч дээр очиж одоо дадлагчих зорилгоор юм залуу дадлагч гэсэн юм бас хөтөлбөрийг бас хамруулах гэж байгаа. Бас энэ хөтөлбөрүүдээр манайх бас хамруулад ингээд сертификат олгох юм аа бас амьдрах ухааны мөн сурагчдад зориулсан одоо бүх төрлийн видео бичлэг тэгээд шторкинг хэлбэрээр мөн хэвлэл мэдээллийн бүх хэрэгслүүдээр бас ингээд мэрэгжлээ одоо зөв сонгох ирээдүйн эзэдэгдэд энэ одоо чиг баримжааг нь олоход бид нар одоо чухал одоо нөлөөллийн одоо ажиллаа хийж одоо нийгэмд өдөр цацах юм зорилготой байгаа. Еңбек қамқорлық байршлық басқармасынан еңбек нарығының жаңа зерттеуін жасағанбыз. Өткен жылы бұнда біздің аймағымызда еңбек нарығында ең сұранысы көп қандай мамандар бар және келешекте біздің 4 жылда аймаққа қаншалықты жастар қандай мамандықпен бітіріп келеді деген жаңа зерттеу жасағанбыз. Бұл зерттеу енді кітап болып қазір шығып жатыр. Енді оны да біз ары қарай таныстырып жаңағы мектеп бітірушілерге де жеткізетін боламыз. Мынаның ары қарата осы жүргізген жұмыстың арғы ең соңғы нәтижесі болғанда мына Моңғол елінде жаңағы еңбектің нарқына қандай адамдар дайындау керек деген тұрғыда екінші жаңағы ақылханғы дейді жоғары кластардың маманын дұрыс таңдап алу. Сол маманын өзінің игеріп шыдауына алғашқы мағлұматын беріп сол маманға дайындау болып табылады. Одан кейін енді сол маманға ары қарата маман емденгеннен кейін маман емдену үшін жаңағы мемлекеттік және басқадай меншік ұйымдармен бірлесіп ары қарата осылармен бірлесіп жұмыстап осыларға сол кісілерді таныстырып соны ары қарата соған енді қамтып беру болып табылады. Біздің енді ары қарата істеп отырғанымыз. Енді жаңағы біздің жоғарғыда бөлім бастығы айтып кетті. Аймақта өткен жылы жаңағы еңбектің нарқы туралы үлкен зерттеу жүрілді. Осы Моңғол көлемінде 3 аймаққа жүрілді. Соның біреу біздің аймақ болды. Бейленді ол жақсы жүрілді, өте әдемі болды. Енді соның жаңағы келешекті нәтижесі биылдан бастап шыға бастайды. Енді оқушылар енді биыл 12-ші класста ауысып, жаңағы конкурсқа кіріп, маман таңдайды. Сол кезгеден бұрын осы сабақты жүргізіп, осы жұмысты жүргізіп, балаларға дұрыс мағлұмат беру болып табылып отыр ғой бұл шаруа деп үстіп көруге болады. Улсын ирээдүйн эзэд аяныг одоо улсын хэмжээнд зохион байгуулж байгаа одоо энэ зорилгын одоо
агуулгаас одоо харж байгаа хүлээгдэх үр дүнгийн одоо нэг үгээр тодорхойлж хэлэхэд Монгол улсын хөдөлмөрийн зах зээлд одоо ирээдүйн чиг баримжаа хандлага нь ямар байгааг бас эндээс сургалтынхаа аяныхаа хүрээндээс мэдэж авах юм. Мөн хөөхд багцууд маань одоо мэрэгчлээ хэрхэн зөв сонгох талаар бас өөрийн гэсэн бас одоо тийм нарийн зөв ойлголттой болсон байна. Магадгүй хэн нэгэн хөөхд одоо ингээд сайхан одоо зураач хүн болох ёстой байтал одоо хажуутлын одоо ээж авийн нөлөөллөөс болоод мэрэгжил сонголтоо ингээд өөрийнхөө хүслийн дагуугаар одоо сонгож чадахгүйгээр ингээд эдийн засагч болох ч юм уу те гих мэтлэн бас ийм хандлагаас бол хүүхдүүд маань өөрсдөө мэрэгжил сонголтод бас ингээд хоёрдмал сэтгэлээр мэрэгжил сонголтоо сонгож авах юм тохиолдол бас байдаг. Тийм болохоор өөрийн гэсэн сонирхлоо өөрийнхөө одоо ур чадвараа тэр мэрэгжил сонголтын аяанда тулгуурлаад өөрийгөө таньж мэдэх юм зорилго өсөж байгаамаа. Мөн мэрэгжил сонгохтой холбогдлолтой одоо бэрхшээлтэй тулгамдсан асуудал одоо нийгмийн зүгээс одоо ямар асуудал нь бэрхшээлтэй тулгамдж байгааг одоо илрүүлэх зорилготой байгаа. Мөн зөв шийдвэр гаргахад нь өөрийн авьяас чадвараа нээх зорилготой. Мөн хамгийн одоо энэ цаг дээр ярихад хөдөлмөр нийгэм халамжуулалтын газар, гэр бүл хөгжил салбарын хөгжлийн газар хамтарч ажиллахад одоо ирээдүйн нийтэд маань мэрэгжлээ одоо зөв барамжаалж одоо сонгоход энэ бид бүхний хамтын уялдаанаас одоо энэ бас хөрх үрдэн хүндэл энгийн жишээ нэг харагдаж байгаамаа. жаңағы мамандық таңдау жөнінде баладарға қосыла ата-аналар осыған қатысып үстісе деген бізде бір осындай ой бар, пікір бар. Ата-аналар қатысса, жаңағы баладар жаңағы сабаққа қатысқаннан кейін жәммен мынандай маманды осы кезде ата-аналар бүйтіп отыр ғой. Сен оқысаң да оқисың, мынаны оқымасаң да оқисың. Ақшасын мен беріп отырмын деп қазір баладарын береді. Ол баладар айтып оқыған болып келеді. Одан кейін ол жұмыс істемейді, не ол маман табылмайды. Сондықтан жоғары төмен демей, жаңағы маман дұрыс таңдау үшін осыған ата-аналар көптеп көмек істеп, кірісіп, үстіп, қолдау көрсетіп берсе екен деген біздің тілегіміз бар, сөз соңында айтады. Мэргэжлийн хяналтын газраас экспорт, импорт, хилийн 20 цэрийн хяналтын хилцээс энэ оны 1-р улиралд цагаан нуурын бомтод хийсэн хяналт шалгалтын талаар танилцууллаа. За хяналт шалгалтын явцад 3 зөрчил илэрсэн байна. Ард иргэд болон аж ахуйн нэгжүүд зөрчилгүй малын зөвшөөрөлгүй малын тэжээл оруулах, мөн загас импортлох, түүнээс гадна бүртгүүлгүй эмийн бүтээгдэхүүнийг оруулах зэрэг зөрчлүүдийг гаргасан байна. Үүнд улсын байсагчид дараах зөв хэмжээг хүргэж байна. Мэргэжлийн хяналтын газрын экспорт импорт хил хорой зэрэг хяналтын хилцийн 2018 оны 1-р улиралд цагаан нуур бомтор хийж гүйцэтгэсэн хяналт шалгалтын ажлын талаар товч танилцуулъя. Экспорт импорт хил хорой зэрэг хяналтын хилцэн цагаан нуур бомтор 2018 оны 1-р улиралд нийт давхардсан тоогоор 358 аж ахуйн нэгжийн импортоор оруулж ирж байгаа бараа бүтээгдэхүүнд бол хяналт шалгалтыг ургамлын хорой зэрэг мал эмнэлэг, хүнсний чанар стандарт, эрүүл ухаан халдвар хамгааллын гэсэн 4 чиглэлээр бол хийж гүйцэтгсэн байна. Энэ улсын хилээр энэ хугацаанд бол нийт 160.8 тонн жимсгэн хүнсний ногоо, 3572.8 тонн малын тэжээл болох хорголжин хэвг, нундаг хэвг, хошуу будаа, 261 тонн хүнсний төрөл бүрийн будаа, 80 тонн хүнсний улаан будаа, 295.3 тонн хоньны ноос, 808 тонн хүнсний бараа бүтээгдэхүүн, 33 м куб мод материал, 4332 тонн газрын тосны бүтээгдэхүүн бол мөн 195,840 ширхэг дахианы хүнсний өндөг бол импортоор орж, экспортоор 7.5 тонн адууны мах, 79 тонн хоньны мах, 95.7 тонн хонь болон тэмээнээс хонсон ноос бол гарч улсын байцаагчид бол холбогдох хяналтын хуудсын даваа хяналт шалгалтыг хийж ажилласан байна. Цагаан нуур авто замын шалган нэвтрүүлэх бомтоор энэ хугацаанд нийт 1912 тээврийн хэрэгсэл, 5893 зорчигч улсын хилээр орсон бол эдгээр тээврийн хэрэгсэлт бол нийт 4,770,000 төгрөгийн ариутгал халуурж гүйцэлтийг бол хийж ажилласан. Улсын хилээр бол 2032 тээврийн хэрэгсэл, 6,563 зорчигч бол зорчсон байна. Улсын байцаагчид энэ хугацаанд бичиг баримтын болон лабораторийн шинжилгээд бит үзлэг шалгалтыг хийж ажиллахдаа нийт аж ахуйн нэгжүүдээс 41 хяналтын дээжиг авч 114 үзүүлэлтээр химийн лабораторийн шинжилгээнд бол хамруулж улсын байцаагчийн
33 дүгнэлтийг бол үлдэж ажилласан байна. Улсын хилээр зорчиж буй иргэдээс бол зөрчлийг бол илрүүлсэн. Үүнд бол нэг аж ахуйн нэгжийн улсын хилээр импортоор оруулж буй малын тэжээлд бол бичиг баримтын бүрдэл дутуу байснаас зөрчлийн тухайд хуулийн 11/22-ийн 6 заснаар 1000 нэгж буюу 1 сая төгрөгийн шийдвэр оногдуулж нэг иргэний Казахстан улсаас зорчин ирж буй гар тээшинд бол хян шалгалтыг хийхэд Монгол улсад бүртгэгдээгүй 8 ширхэг имийг илрүүлэн зөрчлийн тухай хуулийн 6-гийн 2 зааснаар бол 100 нэгж буюу 100 мянган төгрөгөөр бол шийдвэрийн арга хэмжээг бол авсан. Мөн улсын хилээр Оросын холбооны улс руу зорчиж буй нэг иргэний ачаа тийшинд 300 кг загас байгаль орчны яамны холбогдох бичиг баримт байхгүй экспортлогч улсын эрх бүхий байгууллагаас олгосон экспортын гэрчлэгээ эрсдлийн үнэлгээ хийгдээгүй зэрэг бичиг баримтын зөрчилтэй байсныг илрүүлэн зөрчлийн тухай хуулиар 100 нэгж буюу 100 мянган төгрөгийн шийдвэрийг бол оногдуулж барагдуулан ажилласан байна. Улсын хилээр зорчигч нийт иргэдэд бол анхааруулж хэлэхэд улсын хилээр орж ирэхдээ иргэн хүн импортоор хүнс их хэмжээгээр импортлж оруулж ирэх тохиолдол хэмжээр гарч байна. Ийм хүнсийг бол зөвхөн аж ахуйн нэгж импортлно гэдгийг анхаарах хэрэгтэй. Мөн улсын хилээр зорчиж буй иргэд гар тээшиндээ ачаа тээшиндээ загсан бүтээгдэхүүнүүдийг бол авч гарах үзэгдэл байна. Энэ бол холбогдох бичиг баримт байхгүй тохиолдолд улсын хилээр зорчих боломжгүй гэдгийг бол анхааруулъя. Мөн улсын хилээр зорчиж буй иргэд бол ново вирус гарч байгаадад холбогдуулан өөрсний хувийн ариун цэврийг жанлан сайн сахих хэрэгтэй. Үүнд гарын ариун цэврийг сайн хариуцах хэрэгтэй. Мөн жимсгэн хүнсний ноог бол хүнснээ хэрэглээ угааж хэрэглэж байх шаардлагатай. Мөн гадуур явж байхдаа бол хөлстэй альчуур өөрсний хөлстэй хувцсыг бол бусадтай хольж солихгүй байхыг бол анхааруулъя. Толгоо өвдөх, бөөлж цутгах, бөөлжих, суулгах зөх зэрэг өвчний шинж тэмдэг илэрсэн тохиолдолд тухайн улс орныхоо эрүүл мэндийн байгууллагууд бол яаралтай мэдэгдэж арга хэмжээ авахыг бол анхааруулж байна. Үлгий сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаас санаачлан Сагдаагийн газар, Хүүхэд гэр бүл залуучуудын хөгжлийн газар, прокурорын газар, Дэлхийн зүүн олон улсын байгууллага хамтран бид ирээдүйн манлайлагч хүүхдийн зөвлөгөөнийг зохион байгуулахаар боллоо. Зөвлөгөөн нь 4-р сарын 16-нд буюу эх даваа гарагт аймгийн хөгжим драмын театрт 9 цагаас эхлэх бөгөөд Ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн сурагчид хамрагдана. Үйл ажиллагаа нь Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын үүрэг хариуцлагыг дээшлүүлэх, эрх зүйн мэдлэгийг нэмэгдүүлэх, альбай гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, арга зүйн мэдлэг олгох зорилготой байна. Үлгий сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаас санаачлан Сагдаагийн газар, гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, прокурорын газар, Дэлхийн зүүн олон улсын байгууллага хамтран бид ирээдүйн манлайлагчид хүүхдийн зөвлөгөөнийг зохион байгуулахаар боллоо. Зөвлөгөө нь 4-р сарын 16-нд буюу эх даваа гарагт аймгийн хөгжим драмын театрт 9 цагаас эхлэх бөгөөд Ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн сурагчид хамрагдана. Үйл ажиллагаа нь Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын үүрэг хариуцлагыг дээшлүүлэх, эрх зүйн мэдлэгийг нэмэгдүүлэх, альбай гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, арга зүйн мэдлэг олгох зорилготой байна. Сүүлийн жилүүдэд Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд альбай гэмт хэрэг зөрчил нэмэгдэж байна. Гэмт хэрэг үйлдэхэд иргэний хариуцлагагүй байдал, хууль зүйн эрх зүйн мэдлэг дутмаг, хувь хүний ёс суртахууны доголдол, архитал зэрэг шалтгаанууд нөлөөлж байна хэмээн мэргэжилтнүүд үзэж байна. Мөн өсвөрийн үеийнхэн сургуулийн насныхан гэмт хэрэгт холбогдож байгаа явдал нь эцгийн хараа хяналтсуулд хүүхдүүдийнхээ гэр бүлийнхээ өмнө хүлээсэн үүргээ биелүүлээгүй хариуцлагагүй байдлаас үүдэлтэй байна. Тиймээс сургуулийн насныхны хүүхдүүдийг үүрэг хариуцлагыг дээшлүүлэн тэнд эрх зүйн мэдлэг олгох, үүргээ ухамсарлахад чиглэсэн энэхүү сургууль зөвлөгөөнийг зохион байгуулах нь чухал хэмээн зохион байгуулагчдын зүгээс үзэж байгаа юм. За энэхүү зөвлөгөөнд маань аймгийн төвийн төрийн болон төрийн бус Ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн сурагчид хамрагдана. Зөвлөгөөнийг зохион байгуулснаар альбай гэмт хэрэг зөрчлөөс өөрийгөө болон бусдыг урьдчилан сэргийлэх, манлайлах, эцгийг ахмадаа хүндэтгэх, нийгмийн хамт олонны өмнө хүлээсэн үүрэг хариуцлагаа ухамсарлан дээшлүүлэх, гэр бүл болон нийгмийн харилцаанд тохиолдох альбай эрсдлээс өөрийгөө хамгаалах, зөв боловсон хүн болж төлөвшөх, оюуны мэдлэгээ дээшлүүлэх юм үрдэн гарна хэмээн үзэж байна. За энэ өдөр зохион байгуулагчдын зүгээс асуулт хариултыг тавих байгаа. Мөн хүүхдийн хөгжих эрх, хүүхдийн үйлдэж буй гэмт хэргийн шалтгаан нөхцөл, төрийн өсвөр насныхан тулгамдж буй эрүүл мэндийн асуудал, цахим орчны хор нөлөө, хүүхдийн хүмүүжил нийгмийн хөгжилд нөлөөлөх нь хүүхдийн манлайлал оролцоо,
зөвлөгөөнөөс хүүхдийн альбаа эрсдлээс үржилэн сэргийлэх зэрэг сэдвүүдээр илтгэл зөвлөгөөн зөвлөмжүүд тавигдаж энэхүү сэдвүүдийн хүрээнд асуулт хариулт явагдах учраас ерөнхий боловсролын сургуулийн сурагчдыг өргөнөөр оролцохыг урьж байна. За юуны юм та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. За бид Бүлгийн сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал, иргэдийн төлөөлөгчдийн хурлын дэргэд гэмтгээрээс урьдчилан сэргийлэх салбар зөвлөл үйл ажиллагаагаа энэ удаад ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад шиглүүлэн үйл ажиллагаа явуулж байна. Сүүлийн жилүүдэд ерөнхий боловсролын сурагчдын дунд альбаа гэмтгэр зөрчил нэлээд гарч байгаа. Энэ дөр болохоор гэмт хэрэг үйлдэгдэхэд иргэдийн хариуцлагагүй байдал, хууль эрх зүйн мэдлэг дутмаг, мөн ёс суртахууны доголдол, архиталт гэх зэрэг хүчин зүйлүүд бол маш ихээр нөлөөлж байгаа. Мөн түнчлэн өсвөр үеийнхний сургуулийн насныхны гэмт хэрэгт холбогдож байгаа явдал нь эцэгхийн хариуцлагагүй байдал, эцэгхийн хараа хяналтад сул, гэр бүл өр хүүхдийнхээ өмнө хүлээсэн өөрөөгөө биелүүлдэггүй гэсэн гих зэрэг шалтгаануудаас үүдэлтэй гэмт хэрэгүүд бас нэлээд гарч байгаа. Тийм учраас бид Бүлгийн сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дэргэд гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх салбар зөвлөлөөс санаачлаад аймгийн цагдаагийн газар, аймгийн прокурорын газар, аймгийн шүүх, гэр бүл хөгж зовлон хөгжлийн газар, Дэлхийн зам Монгол олон улсын байгууллагуудтай хамтраад бид ирээдүйн манлайлагчид сэдвтэй зөвлөгөөнийг ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд 4-р сарын 16-ны өдөр зохион байгуулахаар тоолж байгаамаа. За өмнө нь бол бид аймгийн цагдаагийн газартай хамтраад бид хариуцлагатай иргэн гэсэн 1 сарын 1-ыг бас зохион байгуулаад явуулж байгаа. Тийм учраас өнөөдрөөс эхлээд бид нар бүх сургуулийн нийгмийн ажилтнууд болон сургуулийн захирлуудад албан тоотоо хөрвүүлээд явуулж байгаа учраас 4-р сарын 16-нд зохион байгуулагдах энэхүү хүүхдийн зөвлөгөөнд идэвхтэй санаачлагтай хариуцлагатай оролцохыг та бүхнээс хүсэж байна. Энд хүрээд мэдээллийн хөтөлбөр маань өндөрлөж байна. Хөтөлбөрийн төгсгөл та бүхэн маргааш өдрийнхөө цагаагаар болон өрнийн зурхайг хүлээн авч үзээрэй.